Оромд үзэгчдээ Монгол улсын шатар сайдын өнгөрсөн 14 хоногийн ажлыг нээлттэй танилцуулдаг шатар сайдын цаг эхлэж байна. Студиуд Монгол улсын шатар сайдын зөвлөх уучрал хүрэлцээ ирсэн байна. Оромд үргэ. За баярлалаа. За өнгөрсөн өдрүүдэд улсын онцгой комиссийн 25 жилийн ойн баяр тохиосон байгаа. Энэ талаар мэдээлэлээр яриагаа эхлэе. Монгол улсын шатар сайд улсын онцгой комиссийн дараагаар ажилладаг. Тэгэхээр 1990 онд улсын онцгой комисс анх байгуулагдсанаасаа хоош бол 25 жилийнхөө ойн босгон дээр баярынхаа хурлыг зохион байгуулсан. Тэгэхээр энэ хүү одоо баярын хурал дээр улсын онцгой комиссийн үй үеийн дарга нар гишүүд бол оролцсон байгаа. Тэгэхээр тус хурал дээр бол Монгол улсын шатар сайд улсын онцгой комиссийн дарга хөрөлсөх бол улсын онцгой комиссийн үй үеийн дарга нар гишүүд, албан хаагчдын идэвх санаачлалын үр дүнд бол одоо энэ байгалийн давчгүй маш олон хүчин зүйлүүдийг даван туулж ирсэн юм шүү гэдгийг бол бахархан тэмдэглэж байсан. Мөн одоо энэ 25 жилийн хугацаанд гамшигт хор уушгийг арилгах чиглэлээр улсын онцгой комиссоос гаргаж байсан шийдвэрүүд нь бол хүний биеийн болон сэтгэлийн зовлон үргэлж одоо нэмэгэлж хичнээн хүний уу гашуг хуваалцаж хичнээн хүнийг одоо баярлуулж тайтгуулж байсныг бол энд бас хэлж ирсэн байгаа. Тэгэхээр ер нь бол улсын онцгой комиссийн даргаын хувьд энэ одоо онцгой комиссийг дэлхийн хэмжээнд манай улсад учирч болох байгалийн гамшигт үзэгдлийг одоо нэмэхгүй байхын тулд дэлхийн хэмжээнд бодлого боловсруулж дэлхийдээ хөл нийлүүлэн алхах чиглэлээр тодорхой стандартуудыг баримталж олон улсын хамтын ажиллагаа өргөжүүлэх за цаашлаад одоо онцгой комиссийн ажиллагааг улам өргөтгөж салбар дундын харилцаа ойлголцлыг харилцаа ажиллагааны үндэсний зөвлөл болго өргөжүүлэх гамшигт удирдлагын бүхий л үе шатыг урьдчилан тооцож чадах тийм одоо бүтц болох шаардлагатай маа. Тийм учраас улсын онцгой комиссийн чадвархийг сайжруулахын тулд Монгол улсын төр бол үүн дээр маш их ачаал бүглэх ёстой гэдгийг бас цохон тэмдэглэсэн. Улсын хурал хэлсэн үгээр улсын онцгой комиссийн үүрэг гишүүдэ генерал Ахмедов та улсын улсын онцгой комиссийн үүсгэсэн хариу амжилт яа. Сайхан үйл явдал болж байна. Улсын байнгын онцгой комисс байгуулагдсны 25 жилийн ойн арга хэмжээд оролцож байна урьдлагаар. Ингээд энэ баярын өдөр тохиолдуулан үе үеийн улсын байнгын онцгой комиссийн дарга орлогч гишүүд мөн ажлын аппарат болон ажиллаж байгаа онцгой комисс улсын иргэний хамгаалтын газрын болон улсын онцгой байдлын иргэний газрын хамт олонд ажлын амжилт сайн сайхан байхыг хүсэн ярая. За зүүн Азийн орнуудын улаан цагалмай нийгэмлэгийн удирдагчдын чуулга уулзалтанд бас шатар сайд манай оролцсон байгаа шүү дээ энэ талаар. Тэгэхээр Монгол улсын шатар сайд зүүн Азийн улаан цагалмай нийгэмлэгүүдийн удирдагчдын энэхүү ээлжид уулзалтанд оролцож болвол бас өөрийн байр сууриа илэрхийлсэн. Тэгэхээр тус уулзалтанд оролцохдоо гамшиг осол, хүчирхийлэл, энэхүү одоо мөргөлдөөний үед хүний амь насыг авраа хамгаалах, зовлон бэрхшээлийг нэмэглэх, нөхөн сэргээх зэрэг хүмүүлгийн үйл ажиллагааг олон улсын улаан цагалмай, улаан хавирган сар хөдөлгөөнтэй болвол хамтран зохион байгуулсаар үдий хүрсэн. Тийм учраас энэ улаан цагалмай нийгэмлэгийн болвол үүрэг бол энд маш их юм а гэдгийг бас цохон тэмдэглэж байсан. Тэгэхээр Монгол улсын шатар сайд өнгөрсөн 3 дугаар сард Японы Сендай хотод болсон гамшигт эрсдлийг бууруулах одоо энэхүү дэлхийн баг хуралд оролцсон. Тэгэхээр энэхүү дэлхийн баг хурлын баримт бичиг тусгасан 5 чиглэлийг бол бас энэ улаан загалмай нийгэмлэгийн удирдагчдын уулзалтын үеэр бол өөрөө илэрхийлж ирсэн. Тэгэхээр энэ 5 чиглэлийн хүрээнд бол бүсийн хэмжээнд гамшигт эрсдлийг бууруулах чиглэлсэн хамтын ажиллагаа, мөн одоо тогтвортой хөгжлийн бодлого төлөвлөлт, хөрөнгө оруулалт зэрэг бүхий л нөхцлөөр одоо хамтарч ажиллах зүүн одоо Азийн орнууд бол бие биегээ дэмжиж туслах энэхүү хүмүүлгийн үйл ажиллагаанд улаан загалмай нийгэмлэгчсэн бас бичлээ оролцох гэдэг олон улсын хамтын ажиллагааны талаар нэлээд олон одоо асуудлуудыг хөндөж ярьж байсан гэдгийг энэхүү уулзалтын үеэр илэрхийлсэн. Бүсийн хэмжээнд гамшигт эрсдлийг бууруулахд чиглэсэн хамтын ажиллагааг бэхжүүлэх тогтвортой хөгжлийн бодлого, төлөвлөлт, салбар хороодын хамтын ажиллагааг үйлдүүлэх, хөрөнгө оруулалтыг оновчтой хойрлох, гамшиг эрсдлийг даван туулах чадрыг нэмэгдүүлэхэд энэхүү уулзалт чухал ажил үүрэгтэй гэж үзэж байна. За энэ жилийн хувьд ялангуяа манай нийгэмлэгийн хувьд нэг онцлог зүйл бол бид нар 3-4 жил ярьж байж бэлдсэн Монголын улаан цагалмай нийгэмлэгийн хуулийг шинжилсэн найруулга улс их хурлд өргөн барьхаар бэлдэж байна. Засгийн газарт өгцөн байж байгаа санал аавна. Аваад ингээд энэ чуулганд багтаагаад бид нар энэ хуулийг өргөн барьхаар бэлдэж байна. Энэ хууль ямар онцлогтой байх юм бэ гэхээр сүүлийн үед энэ дэлхийн улаан залмаа холбоо хорооны зүгээс өөрийн гишүүн үндэсний нийгэмлэгүүдэд хандаад ер нь дэлхийн нийтийн хүмүүлгийн үүснийг иймэрхүү зарчимтай, ийм онцлогтой ийм үйл ажиллагаа явуулж байгаа юм байна. Хариуцж байгаа байгууллагууд нь ийм байна гэдгийг илүү тодорхой болсон хуулиуд гаргая гэж жишиг хуулийн төсөл гаргаад бүх 189 гишүүн орнуудаа хөрвүүлсэн. Энэс өнөөдрийн байдлаар
бидэнд байгаа мэдээгээр бараг 140 гаруй яг энэнийхээ дагуу нийтлэг ижил төстэй хөлтэй болж байгаа. Баярлалаа. Шадар сайдын цаг үргэлжилж байна. Тэгэхээр Монцон байгаль дэлхийн сэтгүүлч Ариун Заяад асуулт байна. Сайн байна уу? Монцон байгаль дэлхийн сэтгүүлч Ариун Заяа. Улсын хурлаар галын аюулгүй байдлын тухай хуулийн төслийн шинжилсэн найруулгыг хэлцэж байна. Энэ хуулийн төсөлд одоо яг ямар өөрчлөлт орж байгаа вэ? Энэ хуулийг одоо шинжилснээр одоо ямар үр дүнгууд гарах вэ? За, баярлалаа. Тэгэхээр галын аюулгүй байдлын тухай хуулийн шинжилсэн найруулга хууль зүйн байнгын хороогоор орсон. Тэгэхээр хууль зүйн байнгын хорооны бас гишүүдийн саналыг тусгаж засгийн газрын уралдаанаар орж болов галын аюулгүй байдлын тухай хуулийн үзүүл баримтлал батлагдсан. Үүний үндсэндээр бол Улсын хурлын чуулганаар нэг анхны хилцүүлгээр бол галын аюулгүй байдлын тухай хууль орлоо. Тэгэхээр галын аюулгүй байдлын тухай хуулийн шинжилсэн найруулга юм бол гол зорилго нь юу юм бэ гэвэл Монгол Улсын шатар сайдын зүгээс бол нэг одоо зүйл дээр бол нилээд их анхаарал тавьж ажиллаж байгаа. Энэ бол юу гэхээр одоо ер нь эрхцөө орчныг боловсруулах болох хэрэгтэй. Тэгэхээр хууль гэдэг бол өөрө амьд зүйл учраас цаг үетэйгээ нийцэж одоо хэрэгжиж байх ёстой гэдэг үүднээс бол галын аюулгүй байдлын тухай хуулийн дээр бас одоо зохицуулах хэд хэдэн зохицуултууд байдаг. Тэгэхээр энд юу байгаа вэ гэхээр жишээ нь аврах гал унтрах ангиуд гэдэг дандаа төрийн өмчт байдаг. Тэгэхээр аврах гал унтрах ангиудыг төрийн өмчт байгаа тэгэхээр сум болгонд одоо төрийн өмчт гал унтрах анги байна гэдэг нь нэлээд бэрхшээлтэй байдаг. Тэгэхээр одоо төрийн бус буюу хувийн компани ч юм уу гэрээд маягаар одоо аврах гал унтрах ангиудыг сумдуудад байгуулах одоо боломжууд харагдаад байдаг. Тийм учраас гал унтрах ангийг бол төрийн болон хувийн бас мэдл байж болно гэдэг асуудыг тусгаж өгье гэж байгаа. Мөн дээрээс нь төрийн зарим чиг үүргийг одоо төрийн бус байгуулах чиглүүлэх боломжтой. Ялангуяа одоо энэ гамшигт эрсдлийг бууруулах төрөл бүрийн сургалтууд байна. Одоо энэ аврагч нарын сургалтууд байна. Энд эдгээр сургалтууд болоод төрийн зарим чиг үүргийг төрийн бус байгуулах гэрээгээр болох зарчмын дагуу ингэж оруулдаг байх асуудлыг энэ галын аюулгүй байдлын тухай шинжилсэн найруулгад оруулж өгсөн. Тийм учраас энэ бол маш сайн хэрэгцүүлэн зохицуултууд болж өгч байгаа. Хуулийн дээр 14-р зүйл дээр гадаад төмөртэй дэмжих сайн дурын хэсэг гэж бид нар оруулсан. Энэ нь бол одоо бидний саяын их хамгийн гишүүний ярьж байгаа тэр 300 шахам сум, 298 сумд одоо гал унтраах нэгж байхгүй, нэгсний төрийн үйлчилгээ авч чадахгүй байна гэдгийгсэн. Энийг үндэслээд энэ сум болгонд гал түмэртэй дэмжих сайн дурын хэсэг байгуулах тухай ийм гурван заалтыг 14-р зүйлд тодорхой тусгаж оруулж ирж өгсөн байна. Сайхан мэрэгжлийн хяналтын ажилтны өдөр тохиолсон. Энэ өдөр одоо шадар сайд ихтгэл тавьж хилцүүлсэн байгаа. Яг салбарын зүгээс мэргэжлийн хяналтын салбарт одоо ямар одоо бодлого баримталж байгаа энэ талаар ярихгүй юу? Мэргэжлийн хяналтын байгууллага дээр Монгол Улсын шадар сайдын зүгээс бол нэг бодлого барьж ажиллаж байгаа. Энэ нь бол эрсдэл суурилсан хяналт. Тэгэхээр байгууллагуудыг үнэлэхдээ бол хяналтаа бол бага эрсдэлтэй, дунд эрсдэлтэй, их эрсдэлтэй гэж ийм байдлаар бол үнэлж байгаа. Энэ юу вэ гэвэл нэг өсөндөө мэрэгжлийн хяналтын байгууллага бол шалгаж дарамтлагдаг, байгуулгыг бол шахдаг, шалгадаг байгуулга гэхээс илүүтэйгээр энэ байгууллага бол тус байгуулгын үйл ажиллагааг сайжруулахад анхаардаг, урьдчилсан сэргийлэх зарчмыг бол удирдлага болгож ажиллах ёстой гэдгийг хэлдэг, ярьдаг. Тийм учраас бол энэ мэрэгжлийн хяналтын ажилтны өдөр бол бас энэ байр сууриа илэрхийлж анхны одоо ажлууд нь хэрэгжээ явж байгаа. Жишээ мэрэгжлийн хяналтын одоо салбарт бол анхны одоо тэр технологи суурилсан картууд нь гараад эхэлсэн байна. За, одоо мөн одоо мэрэгжлийн хяналтын байгууллага гайлийн ерөнхий газар бол хамтраад хоёр явдаг гэсэн шалгалтыг нэг болгоцсон байна. Ингээ хүнд суртлууд анханасаа одоо багсаад эхэлж байгаа нь бол бас шалтар сайдын зүгээс нилээд одоо бас тодорхой бодлого чиглэлийг хэрэгжүүлж ажиллаж байгаагийн тод илрэл юм аа. Тийм учраас мэрэгжлийн хяналтын ажилтны өдөр бол бас одоо энэ тус байгуулгын ажилтнууд удирдлагууд бол шатар сайдад бол талархаж байгаагаа илэрхийлжсэн. Тэгэхээр шатар сайдын зүгээс цаашдаа энэ одоо хяналт шалгалтын үр дүн илүү их боловсруулалт олгох, за мөн одоо мэрэгжлийн хяналтын байгууллагын хөгжлийн гарц боломж нөхцөлийг нь илүү одоо тодорхой болгож зөвлөж тусалдаг, хяналт шалгалтыг айц хүүц биш алдаж интэхгүй амьдрахын одоо чиглүүлэгч гэж ойлгодог ийм нийгмийн сэтгэл зүй бий болгоход бол анхаарна гэдгийг хэлж байсан. Мөн одоо хууль стандартыг сахиулдаг, сахим мөрдгийг дэмждэг, хүнд суртал чирэгдэлгүй, хөгжил дэвшил түлхэц болсон, иргэдтэй үйлчлдэг, үндсэн үйл ажиллагаагаа аюулгүй байдлыг хангах чиглүүлэн одоо ажилтдаг ийм одоо соён гэгэрүүлэгч, урьдчилсан сэргийлэгч зөвлөн туслах ийм стратеги баримтласан байгууллага бол мэрэгжлийн хяналтын байгууллага байх ёстой гэдгийг хэлж байсан. Тэгээ мэрэгжлийн хяналтын байгууллагыг анх байгуулж мэрэгжлийн хяналтын сайдаар бас анх ажиллаж байсан хүний хувьд энэ салбартаа бас иргэн ирж одоо шадар сайдын эрхлэг асуудлын үрэнд энэ агентлагийг хараалгаж байгаа учраас харьцангуй бол бас ажлууд бол хурдан хугацаанд шийдэгдээд амьдрал дээр хөрсөн дээр буугаад явж байгаа. Эрхцүү орчиг сайжруулах гэсэн бас анхаарч ажиллаж байна. Ер нь мэдээж одоо төр өөрө байга цагт хяналт шалгалт гэдэг бол байлгүй яг хөө бас одоо ордос өгөөсхөө аргагүй шүү дээ. Ягаад гэвэл
ёстой, хууль зөрчиж байгаа хууль бус зүйлийг шалгах ёстой, бас торгох ёстой, тийм ээ. Тодорхой хэмжээний хариуцлага хүлээлгэх ёстой. А гэхдээ тэрнийг илүү болохгүйгээр хамгийн гол юм нь бол одоо бизнес эрхлэгчнэрээ дэмжих, тэдэрт одоо арга зүйн туслалаа дэмжлэг үзүүлэх юу ч нь болж юм, юун дээр чи анхаарах ёстой, чиний хийж байгаа ажил зөв буруу юу, энэ зүйл чинь зөв байна, энэ чинь буруу байна, энэ алдаа гаргаж байгаа бол энийгээ дахиж битий гаргаараа, ингэж ажил гэж арга замын зааж өг, тэдэртээ дэмжлэг туслалцаа үзүүлэх юм зайлшгүй шаардлагатай байна. Өнөөдөр Монгол улсыг нуруунд дээр өөрч авч байгаа хүмүүс бол бизнес эрхлэгчнэр аж ахуйн нэгжүүд шүү дээ. Тийм учраас одоо мэрэгжлийн хяналтын байгууллагаас тэр аж ахуй эрхэлж байгаа бизнес эрхэлж байгаа аж ахуйн нэгж болон хувь хүмүүс бид нар арга зүйн туслалцаа дэмжлэг үзүүлж амт сайн нөхөр нь байх ёстой. Тэр энэ бол гол зорилго нь бол хяналтын явуудсаар бүх энэ шалгалтын ажлыг явуулдаг. Эрсдлийг үнэлж урьдчилсан байдлаар сайн шалгалт хийдэг энэ тогтолцоор бол Монгол улс бүрэн шилжсэн. Өөрөөр хэлэх юм бол хүний хүчин зүйлээс хамаарсан хяналт шалгалтын тогтолцоо шилжиж өр өрийг нь хяндаг ийм тод нийтлэг тийм хяналтын систем Монгол улс орж ирж байна. За өнгөрсөн өдрүүдэд хөдөлмөрийн салбарын удирдах ажилтны зөвлөгөөн зохион байгуулагдсан байна. Энэ үеэр шатар сайд хэлэхдээ иргэдийг одоо ажилтаа орлоготой байх тал дээр ихээхэн анхаарна гэсэн одоо маш олон чухал асуудлуудыг ярьж байсан. Энэ талаар мэдээллийг хүргэвэл. Тэгэхээр хөдөлмөрийн салбарын удирдах ажилтны зөвлөгөө 2 өдөр үргэлжилсэн байна. Тэгэхээр энэ удаагийн зөвлөгөөнд бол Монгол Улсын шатар сайд өөрийн биеэр оролцсон. Тэгэхээр энэ оролцох үеэр бол хөдөлмөрийн салбарын бодлогыг илүү боловсруулах болгох, за мөн одоо иргэдэд хүргэх үйлчлэгээний чанар хүртээ хэмжээг дээшлүүлэх замаар Монгол Улсын хэмжээнд хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлж ард түмний ажилтаа орлоготой байлгахад анхаарах нь одоо энэ салбарт ажиллаж байгаа хэн бүхний үүрэг гэдгийг зохон тэмдэглэж байсан. Тэгээд тэр утгаараа төрийн алба гэдэг бол улс төрийн алба биш. Энэ бол төрийн жинхэнэ алба гэж бол ямар нэг одоо улс төрийн дэмжлэгээр эсвэл одоо улс төрийн нам гарч ирснээр одоо эрх ашиг нь хөндөгддөг энэ байдлыг зогсоох ёстой. Төрд бол жинхэнэ одоо ажиллаа мэддэг ийм одоо мэрэгжлийн одоо алба агчтай ажиллах ёстой гэдгийг зөвхөн тэмдэглэж байсан. Тийм учраас шинжилгээ ухаанч урт хугацааны ийм бодлого боловсруулж ажиллах ёстой. Өөрийнхөө эрхлэг асуудлыг хүрээнд хариалагдж байгаа агентлагууд дээр ч гэсэн ийм бодлогыг барьж ажиллаж байгаа. Тэр утгаараа бол бас хөдөлмөрийн одоо яамтай, хөдөлмөрийн салбартаа бол бас нэг цагаан хамтарч ажиллана. Тэгэхээр энэ бодлогыг хэрэгжүүлэхэд дэмжлэг зүйлс за үзүүлж ажиллана гэдгийг бол энэ үеэр илэрхийлж байсан. Байгууллагын эрх үүрэг онцоо тодорхой болох, үйл зохион байгуулалтын сайжруулах, осын нөхцөлийн хэмжээ нэмэгдүүлэх, амь бас эрүүл мэндийн даатгалыг хамруулах зэрэг асуудлыг шийдвэрлэсэн байна. Зөвхөн ажилтны эрх ашигыг хамгаалсан гэхээс илүүтэй бас ажил олгогчийн бас эрх ашигыг хамгаалсан асуудал гэж үзэж байгаа. Хөдөлмөр эрхлэлийг нэмэгдүүлэн ажилдаа орлоготой хүнийг одоо дэмжинэ гэдэг маань бол одоо энэ хөдөлмөрийн салбарын одоо зөв бодлогын үр дүн бол гарч ирэх ёстой. Нөгөө талд нь бол ажил олгогч бол ажлын байраа хадгалаад энэ зөв бодлогыг бол одоо тэр ажилтай хүнээр одоо баталгаажуулах ийм л одоо механизмыг бүрдүүлэх гэж бид нар энэ өнөөдөр цуглараад байна. Энэ одоо журам одоо хэрэгцснээр бол үндсэндээ хөдөлмөрийн дэмжих сангаас жижиг зээл авч байгаа иргэдмэн барьцаа хөрөнгөгүй улмаас жижиг зээл хүртэж чаддгүй энэ одоо асуудал нь бол арилын өөрөөлөл хөдөлмөрийн дэмжих сангаас жижиг зээл авах ийм одоо боломж нь бол одоо нэмэгдэх юм гэж үзэж байна. Нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Тэгэхээр GoGov.cg-ийн сайтын сэтгүүлч Эрдэнч Юмхтэй холбогдъё. Сайн мэнд гоогоо цэгийн сайтын сэтгүүлч Эрдэнч Юмг байна. Юуны өмнө бүхчүүдийн хэрэгэлсэн гэгдэж байгаа сэргээшин талаар асуумаар байна. За өнгөрсөн жилийн наадмаар бол 2 начин сэргээш хэрэгэлсэн тогтоогдсон боловч өнөөх хүртэл бол энэ асуудал бүрэн төгс шийдвэрлэгдээгүй шүүхтэр маргаан нь үргэлжилсээр байгаа юм байна. Тэгэхээр үндэсний баяр наадмын зохион байгуулах комиссаас бол энэ сэргээшин эсрэг энэ жил бас дахин ийм зүйлийг тавтагдуулах гонд бол ямар арга хэмжээ авч ажиллаж байгаа юм болоо гэдэгт хариултахыг хүсэж байна. За баярлалаа. Тэгэхээр үндэснийх баяр наадмыг зохион байгуулах комиссийн дараагаар Монгол Улсын шатар сайд ажилладаг. Тэгэхээр үндэснийх баяр наадам гэдэг бол бас Монгол төмний дэлхийд өөрсдөө илэрхийлэх Монгол орон гэж, Монгол ёс заншил гэж ийм байд юма гэдэг дэлхийд гайхуулдаг. Одоо бас одоо манай эдийн засаг томоохон хөшүүрэг үзүүлдэг ийм одоо баяр наадам. Тэр утгаараа бол энэ өөрийн бие даасан хуультай, хуулийнхаа хүрээнд бол зохион байгуулагддаг. Тэр утгаараа энэ одоо бүхчүүдийн цолыг бол ерөнхийлөгч албан ёсоор бол өөрөө зарлах гаргаж гардуулдаг. Энэ утгаараа үндэсний баяр наадмын зохион байгуулах комиссийн анхны хурлаар бол энэ сэргээш хэрэгэлсэн 2 одоо начны асуудлыг бол бүх үндэсний бүхэн салбар хорооны хурлаараа шийдэгдээд ингээд үндэсний бүхэн салбар хорооноос бол оруулж ирсэн. Үндэсний бүхэн салбар хорооны зүгээс энэ одоо сэргээш хэрэгэлсэн тогтоогдсон 2 начин цолыг нь одоо хасч өгнө үү? Одоо цолыг нь хурааж өгнө үү гэдэг одоо асуудлыг баяр наадмын комиссд оруулсан. Баяр наадмын комисс сэргээш хэрэгэлсэн болохыг нь бол тогтоогдсон нотлох баримтыг нь үндэслээд баяр мөн одоо салбар хорооны дүнэлтийг үндэслээд бол цолыг нь одоо хураасан. Ийм шийдвэрийг гаргаад үүнийхээ дараа бол ерөнхийлөгчийн хамгийн газар өргүүлж Монгол Улсын ерөнхийлөгч бол
одоо Монгол Улсын Начин Адиа Уд Суман Чулуун гэж нь хоёр үний болов начин цолыг хураасан буюу одоо зарлиг хүчин болгосон гэсэн үг. Тэгэхээр энэ бол хууль дүрмийнхаа үрэнд хэрэгжиж явж байгаа асуудал дээр бол одоо энэ захиргааны хэргийн шүүхтээр энэ асуудал яваад байгаа юм байна лээ. Гэхдээ энэ асуудал дээр бол нэг зүйлийг бид хэлэх ёстой. Сэргийл ширгэлнэ гэдэг нь шудрах бүс үйлдэл. Тийм учраас шудрах бүс үйлдэлтэй бол нийц чадахгүй гэдгийг Монгол Улсын шатар сайдын зүгээс болоод үнсийг баяран төв зохион байгуулалт комиссийн гишүүдийн зүгээс илэрхийлж байсан. Тэг ингээд энэ удаа бол бүхийнх нь харин барилдах эрхийг нь хасаагүй байна. Ингээд хадвал олон одоо болохгүй бүтэхгүй байгаа зүйлийг бид нар өөрчилж болно гэж ингэж бодож шүү дээ тий. Хуулиас гадуур нэгч алхам хийж болохгүй, нэгч үйл явдал гаргаж болохгүй тийм хуульд ажиллах ёстой. Дээр нь сахилга баттай дэг журамтай байх ёстой. Дээр нь гурав дахь нэг том зүйл бол эдэг ёс суртахуунтай байх ёстой гэж. Өнөөдөр Монгол улсад болохгүй бүтэхгүй байгаа маш олон юмны нэг бол энэ одоо сахилга бат дэг журмын асуудал, хариуцлагатай байх ажил. Нэг осондоо ажилдаа эзэн болж чадвал энэ Монгол улс бол хөгжнөө. Хөгжлөөс хойш нь татаад байгаа зүйл энэ байгаа. Тэр хөрөнгө мөнгнөөс гадна тэрнээс ч одоо илүү хойш нь татчих байгаа зүйл байна. Сэтгүүлч асууж байгаа асуулт байна. Ирлиз морьдын асуудлыг. Ер нь жил болгоны ирлиз морьдын асуудал бол нэлээд хурцаар яригдчихэд. Тэгэхээр Монгол морьдоос ирлиз морьдыг тусад нь уралдуулах одоо журмыг батлаад ирлиз буюу одоо шинэ цагийн Монгол морьдыг бол 7 сарын 13-ны өдөр бол уралдуулахаар тогтсон. Тэгэхээр энхүү журмынхаа дагуу бол ирлиз морьдоо тусдаа уралдана. Гэхдээ Монгол морь, ирлиз морь хоёрыг яаж алах вэ гэвэл өмнөх жилийн хувьд бол бас одоо стандарт хэмжил зүүн газраас гихтэл одоо морины өндрийн хэмжээг нь тогтоогод өгчдөг байсан. А тэгээ мөн одоо бас хэлбэрийн хувьд ямар байх вэ? Одоо толгойн ямар байх вэ гэдэг юм уу? Ийм асуулыг ярьдаг ус. Энэ бол тийм бас их цохимжгүй зүйл. Тийм учраас зөвхөн одоо стандартыг нь тэр өндрийнх нь хэмжээсээр нэмждэг байдлаар шилжээ гэдэг асуудал дээр бол комиссийн гишүүд бол олохоор шийдээд одоо энэ жилэс бол зөвхөн өндрийг нь хэмжээд энэ ирлиз морь Монгол морины уралдаанд орохгүй ингээд явчих. Тэгэхээр энэ бол бас харьцангуй шударга шийдвэр боллоо гэж харж байна. А мөн дээрээс нь Монголын телевизийн холбооны бас өөрсдийнх нь хүсэлтээр бол Монгол наадмыг энэ жил анх удаага Монголын телевизийн холбоо 14 телевизэн нийлж одоо 16 урлаг соёлын үйл ажиллагаа болон талбай дээр үйл ажиллагаа зохион байгуулалт, хүүдлэн удагтай зохион байгуулагдана, төв зөнгөлдөг зохион байгуулагдана. Энэ бүх үйл ажиллагааг Монголын телевизийн холбоо хамтдаа одоо найруулагч нартайгаа ярьж агаад одоо нэг агаараар амсгалж одоо нэг найруулагчтайгаар энэ наадмыг хүргэнэ гэсэн үг. Тэгэхээр энэ бол бас Монгол наадмыг хэрхэн одоо үзэгчдэд сайхнаар харуулах вэ гэдгийг бас телевизийн холбоо хамтдаа шийдэж байгаа нь бол бас дэвшил болж байгаа. Тэгэхээр энэ жилийн хувьд наадмын асар болон бас дэвшлүүд энэгээр одоо гарч байгааг би хэлхийг хүсэж байна. За харин одоо орлооцгийн инфо сайтын сэтгүүлч Мөнх Жаргалт дараах асуултууд байна. Орлоо инфо сайтын сэтгүүлч Мөнх Жаргал байна. Удахгүй үндэснийх баяр наадам болох гэж байгаа. Үүнийг тохиолдуулаад одоо асуултаа асууя гэж бодож байна. За эхний асуулт нь энэ жилийн баяр наадмаар гадны алдартай дуучдыг урьж тоглуулна гэх мэдээлэл олонний шүүмжлэлийг их дагуулад байсан. А тэгвэл энэ асуудалд шадар сайд цэг тавьж шийдвэр гаргасан гэх мэдээлэл байгаа. Энэ талаар та дэлгэрэнгүй мэдээлэхгүй юу? За баярлалаа. Тэгэхээр үндэснийх баяр наадмыг зохион байгуулах энэ одоо асуудал дээр бол бас хэвлэлийнхэн маань нэлээд одоо янз янзын буруу ташаа мэдээлэл бол авснасаа болоод нийгэмд бол буруу сенсац бол гарсан байсан. Гэхдээ Монгол Улсын шадар сайдын зүгээс бол ямар нэгэн гадаадын хамтлаг дуучдаг бол наадмаар авчрахгүй. Энэ бол Монгол төмний баяра. Энэ бол дээлтэй Монгол наадмаа. Тийм учраас Монгол өв соёлоо сурталчилсан, Монгол дуучтай гаргасан, Монгол хөгжмөр амьсгалсан ийм одоо өдрүүдийг зохион байгуулна гэж хэлсэн. Энэ жил бол анх удаага 16 соёл урлагийн арга хэмжээ зохион байгуулагдж байгаа. Манай одоо соёл урлагийн байгууллагууд бүгд өөрсдийнхөө үйл ажиллагааг бас одоо холбогд театруудаа болоод хизэн Чингисийн хааны нэрэмж талбай дээр бол зохион байгуулж байна. Анх удаа төрийн хүнд тэтгэлийн концерт Чингис хааны талбай зохион байгуулагдаж байна гэдэг олон олон дэвшлүүд бол ажиглагдж байгаа. Мөн дээрээс нь сая сэтгүүлч ярьж байна те. Зүлэг ногоон дэвжээ маань бол бас одоо орчин үеийн жишг стандартад нийцсэн одоо ийм сайхан одоо зүлгийг бол шинээр хийсэн байгаа. Энэ бол дэлхийн стандартад нийцсэн одоо нөө дэлхийн хөл бөмбөгийн холбооны одоо яг одоо стандарт шаардлагын дагуу энэ зүлгийг дэвссэн байгаа. Тэгэхээр энэ асуудал дээр манай одоо хэвлэл мэдээллийнхэн бол нэг зүйл дээр их гайхчихдаг. Юу гэхээр төсөв мөнгөний хувьд одоо улсын засгийн газрын нөөц хөрөнгөөс гарсан юм уу? Төс төрийн төсвөөс одоо ийм мөнгө гаргаж болж байгаа юм уу гэж ярьж байгаа. Энийг бол одоо хувийн компани өөрсдөө гаргасан. 49%-ийг нь Монгол Улсын төр, 51%-ийг нь хувийн компани болов эзэмшдэг энэ цэнгэлт хүрээлэнгийн. Ингээд энэ компани бол нийгмийн хариуцлагынхаа хүрээнд өөрсдөө 1.2 тэрбум төгрөгөөр
энэ одоо зүлэг ногоон дэвжиг сайхан тохицуулаад өгчлөө. Тэгэхээр энэ бол маш одоо сайхан одоо барилтгад их хөвтэйхэн зөөлхөн байд юм байна. Их одоо халтэрдгүй юм байна. Одоо борооны ус болвол бас доошоогоо урсаад алга болчтой. Тэгээд маш олон дэвчлүүд байна гэдгийг бол бөхчүүдийн зүгээс ч гэсэн бөхчүүдийн холбооны зүгээс ч гэсэн манай одоо урлаг соёлын байгууллагууд ч гэсэн их одоо баяртайгаар хүлээж авсан. Энэ бол бас шадар сайдын зүгээс энэ жилийн наадмын юм бол гол онцлогийг харуулахад оруулж байгаа томоохон хувь нэмрээ гэж бол бас бид харах боломжтой. Наадмын төсвийн хувьд бол 9 тэрбум төгрөг бол засгийн газрын нөөц хөрөнгнөөс гарч байна. 500 сая төгрөг нь нийслээс гарч байна. Үлдсэн 370 сая төгрөг бол энэ орлогоос орж ирж байгаа. Билетнийхээ орлогоос орж ирж байгаа. Тэгэхээр энэ жилийн хувьд бол төсөв тэгжиж нэмэгдсэн зүйл байхгүй. Гэхдээ бол өмнөжлөхтэй харьцуулахад бол бас одоо материалын зүйлүүдийн үнэ нэмэгдсэн учраас баг зэрэг нэмэгдсэн. Гэхдээ өмнөх жил бол жишээ нэг 3-4 соёлын арга хэмжээ хийгээд л одоо нэг иймэрхүү төсөв гардаг байсан. Энэ жил бол 16 соёлын урлагийн арга хэмжээ гэж Монгол төмнөө сурталчилж байж одоо ийм төсвийн хүрээнд хийж байна гэдэг бол бас их сайхан дэвшил болж байгаа маа гэдгийг бас энд бол хэлхийг хүсэж байна. Наадмын комисс бол маш одоо ист бол ажилдаа орсон байдаг. Тэгээд 2 сараас авхуулаад энэ наадмын бэлтгэл ажлыг бол шат шатаар нь зохион байгуулсны хүрээнд өнөөдөр бүх үйл ажиллагаа маань ингээд одоо 70% та хүрээд ажилдаа ороо явж байгаа. Тэгээд наадмын комиссын дарга хувьд одоо энэ асуудлыг шийдвэр гаргаж байгаа энэ бол гадны дотны одоо урлаг соёлын хамтлаг ирж тоглохгүй. Нэгдүгээр бидэрт бол одоо зардал хөрөнгө мөнгөний асуудал хүнд байна, улс орны эдийн засаг хүнд байна. За хоёрдугаар бол энэ одоо Монгол наадмын улсынхаа их баяр наадмаар өөрсдийнхөө одоо үндэсний соёл урлагаараа бид гангарах ёстой шүү дээ. Үндэснийхээ хувцаар ангарах ёстой, үндэснийхээ дуу бүжгийг одоо гадаадд сурчлах хэрэгтэй. Гадны дотны өчнөө хүмүүс ирсэн байгаад харин Монгол гэдэг улс чинь ийм өвөрмөц ор юм байна. Монгол гэдэг чинь ийм өвөрмөц одоо дуу хууртай тийм ээ, бүжиг танцтай тийм ээ. Одоо ийм сайхан 93 наадам хийд юм байна гэдэг нь үндэснийхээ одоо бахархал болсон тэр урлаг соёлыг бол гадаадынханд одоо үзүүлж харуулж дэлхийд улсаа сурчлах явдал чухал гэж үзэж байгаа. Тийм учраас тэр гадны дотны хамтлагийг авчир тоглох асуудлыг бол байж болохгүй зүйлээ. Энийг бол шийдтсэн байгаа ямар нэг. За энд бол бид нэр ингээд ийм гэрүүдээ байлгуулад олон үндэстний өртөө, морины өрнөлийн өртөө, аварга Монгол өртөө, гэр барих энэ нэг хүүхдүүдэд залуучуудад Монгол ахвын сэнчлийг зааж байгаа. Тэгээд тэр гэрээ бариад одоо эргүүлээд хураагаад ингээд байх тийм нэг заах. За төв цэнгэлэх хөрөлийн стадионо одоо сайхан янзалсан. Та бүхэн мань харж байгаа. Ян занзаар хүмүүс ярьдаг тийм ээ. Сайн юм хийж ийнэ гэж ярьдаг, муу юм хийж ийнэ гэж ярьдаг. Юу н ажил их чинь одоо сайн муу хоёр имийг л дагуулж явд юм ба шүү дээ. Одоо тэгээ өнөөдөр та бүхэн мань очиж харлаа. Төмсөгдөх стадион маань их сайхан болсон. Одоо спортын талбайгаа сайхан зүлэг ногоон талбай дэвссэн. Энэ бол өөрөө доотлон 10 жил ашиглагдсан. Тэгээ та бүхэн өнөөдөр дэвжин дээр гарч үзлээ шүү дээ. Одоо бүх барилдаа тэнцээ гимтгөр байна уу? Харин зөвлөө унахаар ууц тийм ээ халтраа. За баярлалаа. Дахин Google-ийн мен сайтын сэтгүүлч Эрдэнэ Чимэг холбогдож байна. За хоёрдугаарт нь бол ер нь одоо энэ манай улс энэ гамшигын хэсэг гамшигаас урьдчилан сэргийлэхийн тулд ямар бэлтгэлийг хангасан байх ёстой юм бол яг энэ жилдэр ямар үйл ажиллагаа явуулж байгаа юм бол. За баярлалаа. Тэгэхээр гамшигын эсрэг одоо бэлэн байдлыг дээшлүүлэх асуудал бол манай улсад хамгийн их тулгымцсан асуудал. Тэгэхээр О2-ийн төмөртэй тэмцэх асуудал бол нилээд их одоо энэ жилийн хувьд анхаарал татаж хөрөнгө хүч нилээд их шаардсан ийм одоо жил болж байна. Тэгэхээр яг үүгээр бас энэ жилийн хувьд бол ган ихтэй одоо хур бороо их багтай ийм жил болж байна. Тийм учраас бол энэ асуудал дээр нилээд их анхаар цаашдаа ер нь бол байгалийн давчгүй хүчин зүйл гамшигын эсрэг бид бэлэн байх шаардлагатай. Ийм одоо нөхцөл байдал тулгарч байгаа. Энэ утгаараа бол Монгол Улсын шатар сайдын төвөөс хэрэгцүү орчныг боловсруулгуу болгох. За одоо энэ Улсын онцгой комисс онцгой байдлын албыг бэхжүүлэхэд бол бүх талын одоо санхүү хөрөнгө мөнгөний асуудлыг ч гэсэн энэ жилийн хувьд бол шийдэд ингээд явж байгаа. Энэ ажлынхаа хүрээнд Монгол Улсын шатар сайдын санаачилгаар нэгдсэн улсын байгууллагын хүмүүлгийн хэргийг зохицуулах газар олон улсын 90 хайх аварын туслах зөвлөлдөх бүлэгтэй хамтран Аз номхон талан бүсийн газар хөдлөлтийн хор уршигийг арилгах олон улсын сургалт дадлага энэ одоо сургуулийг энэ сарын 6-р сарын 22-ноос 26-ны өдрүүдэд Улаанбаатар хотод амжилттай зохион байгуулж байгаа. Тэгэхээр тус олон улсын сургалтад бол Монгол, Индонез, Шриланк, Камбож, Малайз, Тайланд зэрэг одоо дэлхийн 30 орчим орны 120 гаруй зочид төлөөлөгчд оролцож байгаа. Монгол Улсын шатар сайдын зүгээс бол уг сургалт дадлах сургуулийг Монгол Улсад зохион байгуулснараа газар хөдлөлтийн томоохон аюул тохиолдсон ихээхэн хэмжээний одоо хохирол учруулж хор уршиг арилгах үндэсний хүч хэрэгслийн чадвар хөрөлцөхгүй тохиолдолд бид нар одоо гадаадын улс орон
олон улсын байгууллагууд хүмүүнлэгийн тусламжийг хүсэх юм эрх зүйн болоо дүрм журмын зохицуулалтанд маань тодорхой болчихж байгаа. Дээрээс нь шуурхаа хүлэн авах боломжтой болчихж байгаа. Дээрээс нь газар хөдлөлтийн гамшигтай тэмцэх бэлэн байдал дэвшлих, гамшигын голомтод үндэсний гамшигтай тэмцэх байгууллага аврах багуудтай хамтран ажиллах арга хэмжээ одоо стандарт маань нэг болоод эхлэх нь бол маш их ач холбогдолтой маа гэдгийг энэ үеэр илэрхийлж байна. Ийм зорилгоор одоо энэ олон улсын сургалтыг зохион байгуулж байгаа. Тэгэхээр Монгол улс бол олон улсын хэмжээнд үүрэг гүйцэтгэх аврах багтаа болохоор одоо зорж байгаа. Энэ асуудлыг би одоо шийднэ гэдэг шатар сайдын зүгээс хэлж ирсэн. Тэгэхээр Монгол улсын шатар сайд бол онцгой байдлын албыг бас одоо анх байгуулж онцгой байдлын сайдар ажиллаж байсан хүний хувьд энэ салбартаа бол шинэ хүн биш. Тийм учраас нэгдсэн үндэсний байгууллагын хүмүүнлэгийн хэргийг зохицуулах газрын энэхүү одоо олон улсын зөвлөлтөх бүлэгтэй хамтран одоо хэрвээ газар хөдлөлтсөн байх юм бол тухайн орны нөөц боломж хөрөлдсөхгүй тохиолдолд ирж тусалдаг дэлхийн одоо 80 гаруй улсыг нэгтгэсэн байгууллага учраас энэ одоо байгууллагт нь манайх одоо гишүүнээр хэлсэн байгаа учраас цаашдаа бол олон улсын энэ түншлэлээ бол илүү их бэхжүүлэхэд бол хамтарж ажиллана гэдгийг бол энэ үеэр бол илэрхийлж ирсэн. Дээрээс нь онцгой байдлын албаны болон ажилтан албан хаагч нар бол энэ одоо аврах сургалыг дасгал сургалыг бол хийлгэж байгаад бол миний мэдээж одоо маш их баяртайгаар хүлээж авч байгаа. За энэ сургалт маань өөрөө бидэнд ямар үр дүн өгөх юм? Мэдээж хэрэг 2007 онд бол энэ сургалтыг бид бас Монголд анх удаа зохион байгуулж үтсэн. Энэ бол хоёр дахь сургалт нь. Хоёр дахь сургалтаар эндээс бид бол үр дүнг нь бид өөрсдөө олон улсын 90 айх үйл ажиллагаанд оролцоод бидэнд ирнэ ямар хүндрэл үүсэх юм гэдэг Улаанбаатарын жишээн дээр турш үзэх гэдэг юм. Өөрөөр Улаанбаатар хот нь өнөөдөр сая 200 гаруй мянган хүнтэй байж байна. За барилга байшингийн хувьд бол төрийн шугам шүлгийн толбогдсон 10 гаруй мянган байшин байж байна. Эндээс хідэн байшин маань өөрөө газар хөдлөлтийн одоо эмзэггүй байна гэдэг бид тодорхойлоод авцсан юм байгаа. А газар хөдлөлтийн тохиолдол бид ирнэ яаж ажиллах гэдэг тодорхойж өгч. Өмнө нь Маракешийн гэрээний асуудал нэлээд удаан хугацаанд яригдсан байгаа. Тэгэхээр хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан Маракешийн гэрээний асуудал яг одоо ямар түвшинд явж байгаа бол? Монгол Улсын шатар сайд эрхлэх асуудлын хүрээнд оюуны өмчийн газар хариалагддаг. Тэгэхээр оюуны өмчийн газартай холбоотой за мөн дэлхийн оюуны өмчийн байгууллагын конвенцэд нэгдсэн орнууд бол одоо нэг зүйл дээр нэгдэж ордог. Энэ бол Маракешийн гэрээ. Тэгэхээр Маракешийн гэрээг соёрхон батлах тухай хуулийн төслийг бол Монгол Улсын шатар сайдын зүгээс санаачлаад засгийн газар оруулж албан ёсоор бол хуулийн үзэл баримтлал нь бол өөрө батлагдсан байгаа. Гэрээ соёрхон батлах тухай удахгүй бол улсын хурлын чуулганаар орж энэ асуудал маань одоо шийдэгдэнэ гэсэн ийм одоо зүйл одоо процессын шатанд явж байна. За энэ Маракешийн гэрээ гэдэг бол 2013 онд Маракеш хотноо батлагдсан энэ гэрээ байгаа. За тэгээ энэ гэрээний гол ач холбогдол нь юу вэ гэхэлэр хараагүй хүмүүст мэдээлэл авах боломжийг хүртээмжтэй болох. Өөрөөр хэлэх юм бол хэвлэмэл бүтээлийг одоо хараагүй иргэдэд хүртээмжтэй хэлбэрээр хүргэх тухай зохицуулсан юм гэрээ байдаг. Хэрвээ энэ гэрээнд Монгол улс маань нэгдээд орчих юм бол өөрөөр хэлэх юм бол энэ гэрээнд нэгдэж орсон улсууд өөр хоорондоо хараагүй иргэдэд хүртээмжтэй хэлбэрээр хэвлсэн номыг хэвлэлийг чөлөөтэй солилцох ямар нэгэн одоо зохиогчийн эрхийн асуудлыг хөндөхгөөр солилцох тийм боломж бүрдгийм байгаа. А тийм байгаа болохоор бид нар одоо өөрсдөө хэрэгцээтэй одоо ном сурах бичгийг бусад улс орноос одоо бас шууд дамжуулан авах боломж маань нэгднэ гэсэн үг. Харааны бэрхшээлтэй болоод бич унших чадвар нь хязгаарлагдмал энэ хүмүүс зориулаад бичмэл бүтээлийг ашиглахдаа заавал тийм ашигын зорилгоор бус ийм ажиллах юм байгуулга байх юм. За энэ байгуулгаар дамжуулаад энэ хараагүй харааны бэрхшээлтэй хүмүүс зохиогч эрхийн бүтээлийг одоо чөлөөтэй ашиглаж болно гэсэн ийм үг болчихж байгаа. Өөрөөр хэлбэл хараагүй хүмүүс маань өөрсдөд нь зориулсан тийм унших зориулттай ийм хэлбэрт оруулахтаа заавал одоо зохиогчийн зөвшөөрөл шаардахгүй гэсэн. Уг одоо гэрээг бол соёрхон батлах тухай хуулийн төслийн үйл ажиллагаа бол нилээд их хурдтайгаар одоо хурдан шуурхаа явж байгаа. Тэгэхээр Монгол Улсын шатар сайдын зүгээс бол засгийн газар уралдаанаар оруулж энэ асуудлыг өмнө нь одоо шийдвэрлүүлсэн. Бидний урилгыг хүлээн авах хүрэлцээ ирсэн учрал зөвлөхөд баярлалаа. Монгол Улсын шатар сайдын үйл ажиллагааг 14 хоногт тогтмол одоо тайлагнадаг шатар сайдын цаг нэвтрүүлэхтэй хамттай байсан үзэгч олонд баярлалаа. Төрийн үйл ажиллагаа ил тод нээлттэй байх үднээсээ бид одоо шатар сайдын ажлын албанаас энэ хүү нэвтрүүлгийг үзэж олондоо үргэлжлэв. За ингээд дараагийн дугаараар эргүүлцгээе.